Та эдгээр бичлэгийг жинхэнэ гэж бодож байна уу? No plan! No chute! Just content! About to do the first plunge into an active volcano. Let's send it! Энэ бол хиймэл оюунаар бүтээгдсэн бичлэг. Интернет орчинд олон нийтийн анхаарлыг ихээхэн татаад буй Google компани танилцуулсан Veo 3 хиймэл оюуны шинэ модель нь хэрэглэгчид зүгээр л текст бичээд өндөр чанартай бичлэг бүтээх боломжийг олгож байгаагаараа онцлогтой. Сүүлийн үед хиймэл оюуныг ашиглан бичлэг бүтээдэг YouTube сувгууд олширч, Google-ийн танилцуулсан хиймэл оюуны бүтээсэн бичлэгүүд цахим орчинд олонний анхаарлыг ихээр татаж байна. Хиймэл оюун ухаан бидэнд урд өмнө нь төсөөлж ч байгаагүй бүтээлч орон зайг нээж өгч байгаа ч ийм төрлийн AI дүрслэл бүхий контентууд олширхон хэрээр үзэгчдийг төөрөгдүүлэх, бодит мэдээллийг гуйвуулах эрсдэл нэмэгдэж байна. Иймд Google компани хиймэл оюуны шинэчлэл хийхийн зэрэгцээ эдгээр контентуудыг таних Synth ID технологийг мөн нэвтрүүлжээ. Тухайлбал, хиймэл оюунаар бүтээсэн контентууддаа өөрчлөлт оруулсан, олон дахин хуваалцсан ч таних боломжтой үл харагдах watermark тавьсан бөгөөд энэ нь ташаа төөрөгдүүлсэн мэдээллийг багасгахад туслах юм. Хиймэл оюуны хэрэглээ ихсэж байгаа учир аливаа мэдээлэлд шүүлтүүртэй хандаж, нягталж, баталгаатай эх сурвалжаас мэдээлэл авч хэвшээрэй. Монголын баримт чалга тивийг дагаж эх сурвалжаар баталгаажсан бодит мэдээллүүдийг авч байгаарай. Аливаа мэдээллийг хуваалцахаас өмнө эхлээд бод, think first.